Сайн байцгаана уу? Намайг Цэрэн гэдэг. Би хавдар судлалын үндэсний төвийн элэг цөсний ойролцоогоо мэсцлийн тасагт ажилладаг. Манай хавдар судлалын үндэсний төвийн эмнэлэг нь үндэсний хэмжээний хавдрын нарийн мэргэжлийн тусламж үйлчилгээ үзүүлдэг эмнэлэг юм аа. Манай эмнэлэг нь 500 гаруй эмч ажилчидтай, үүнээс 200-аад нь судлагч мэргэжилтэн байдаг аа. Одоо та бүхэндээ манай байгууллагын давуу тал болон онцлогуудаас танилцуулъя. Нэгдүгээрт, хавдар судлалын сувилагч нь өндөр үнэлэмжтэй, найдвартай, баталгаатай, цалинтай. Хоёрдугаарт, хавдар судлалын төв нь өөрийн ажиллагсад болон ажилчдынхаа гэр бүлийг урьдчилан сэргийлэх үзлэгт жил болгон тогтмол хамруулдаг. Гуравдугаарт, сувилахуун албанаас сувилагч нарын мэргэжлийн ур чадварыг сайжруулахад тасралтгүй анхаарч ажлын байрны сургалтуудыг тогтмол зохион байгуулдаг. Дөрөвдүгээрт, хавдар судлалын үндэсний төв нь бүх сувилагч нараа өвөл зуны ээлжийн ажлын хувцас гутлаар бүрэн хангадаг. Тавдугаарт, хавдар судлалын үндэсний төв нь орой ээлжинд ажиллаж байгаа эмч сувилагч нартаа 1 2 дугаар хоолыг тогтмол өгдөг. Зургадугаарт, манай эмнэлэг нь сувилагчийн ажлын гол байр болох сувилагчийн постыг стандартын дагуу бүрэн тохижуулж, компьютержүүлж, сувилагч нараа ая тухтай ажиллах нөхцөлийг бүрдүүлсэн. Долдугаарт, манай сувилагч нар зөвхөн өөрсдөнд нь зориулсан амралтын ая тухтай өрөөтэй. Наймдугаарт, манай эмнэлэгт нийт ажиллагсдаа зориулсан нийтийн номын сан, бялдаржуулах өрөө ажилладаг юм. Ийм давуу талуудтай, найрсаг хамт олонтой хавдрын нарийн мэргэжлийн үндэсний төвд таныг хавдар судлалын сувилагчаар ажилд урьж байна.